За ойлголоо. Тэгээд шийдэл гаргуулах гад бид нар л өгөөд байгаа юм байна л да. Бид нар чинь уулна гүйцэтгэх засаглалаа ажил хийгээд томилоод явуулаад байдаг. Ирээд улсын их хурл ажиллаад тайлагнаа 2027 он дараагийн 5 жилийн дунд хугацааны төлөвлөгөөгөө оруулж ирээд тэрнийхэн дагуу яваа гэдэг. Бид юу хүсэж байгаа юм? Монгол улсын иргэдийн авж байгаа цалин нэг 20-30% өсөөсэй, 2 дахин өсөөсэй. Эдийн засаг маань 2 дахин тэлээсэй. Нэг хүн ногдох дотоодын нийт бүтээгдэхүүнийг 15,000 хүрдэггүй маа гэхэд нэг 10,000 даваасаа. За бид нар энийг хийхэд бол ийм хөгжлийн төлөвлөгөө оруулаад ирлээ. Тэгвэл энэ бол төсвийн хүрээндээ. Бид өөрсдөөсөө шалтгааллах бүх ажлаа хийцээ. Яамд хамгийн газараа багасгацсан, төсвийн урсгал зардлаа танцсан, хөрөнгө оруулалтын тухай хуулийн дээр ажиллачлаа. Тэр уулуурхаан хууль мөлөө оруулаад ирэлтэй. Би тань зөндөл урд нь хэлсэн. Тэгэхгүй зүгээр одоо бидэрт ийм байна. Та нас энийг шийдж өгвөл одоо сайн өгөхгүй бол бас сайн гэдэг хөлбраар ингэж явж болохгүй шүү дээ. Бид хөгжлийг танаас сонсомоор байна. Та эдийн засгийн хөгжлийн яамны сайд. Та бусад сайд нартайгаа ажиллаад Монгол улсын хөгжлийг хэдүүлээд 5 жилийн төлөвлөгөөтэйгээ уялдуулаад жилийн төлөвлөгөө гаргахдаа яг энийг хийвэл төсвөө хэмнэх нэ. Гэхдээ ер нь цаашдаа бид нар энэ төсвийн алдагдaltaгүй болох хэрэгтэй шүү дээ. Айл өрхөөр бол одоо юу гэхгүй би одоо нэг дугуйд сур ажилуулдаг бол зээл аваад зээлнэлээ баригдаад бол дампуурна шүү дээ. Тэгэхээр та нэг тийм хийж оруулж ирээд тэгээ бүр төсвөө 2 хувааж оруулж ирээд тэгээд энэ улс орныг дампууруулах гэдэг юм. Одоо яах гэдэг юм? Тэр чиглэл рүү ороод шүү дээ. Танаас бид нар хөгжил сонсомоор байна. Улс орны ирээдүг сонсомоор байна. Энэ Ахмад багш нарын цалин жил болгон тэр инфляцтайгаа уялдуулаад өсчөөмөр байна. Тэрний эдийн засгийн төлөлтийг та бодлогоор хиймээр байна. Аж ахуй нэгжээ дэмжмээр байна. Орлоготой мөнгөтэй болмоор байна. Тэгээ иргэдээ орлоготой мөнгөтэй болгоё гэсэн бүх юмны эсрэг зогсдог гүйцэтгэх засаглал байна гэдэгт бол би бол хов гишүүнийхөө хувьд харамсаж шүү. 5 номер. Төсвийг ашигтай бодлох, алдагдaltaй бодлох гэдэг маань энэ санхүүгийн арга хэрэгсэл шүү дээ. Алдагдaltaй болохоор муу болж байгаа юм өрдөө байх. Жишээлбэл за та нэг бизнес эрхэлж байна. Өдөрт 1000 одоо хуушур зарагдаж байна. Эрэлт их байна. Тэгвэл та зээл аваад 2000 болохын төлөө явна. Үүнтэй адилхан эрчим хүчний салбар маань дээд хэмжээний тулд үйлдвэрлэлээ хангачлаа. Одоо юм зээл аваад бид нар усан цахилгаан станц барья, нүүрсний станц барья л гэж байна шүү дээ. Тэгэхэд бол гадаа зээлээ ашиглая. Нефттэй холбоотой дэлхийн нийтийн хямрал гараад байна. Манай хамгийн сул тал байна. Гадны хамралыг бууруулъя, хурдхан шиг энэ үйлдвэр ашиглалтанд оруулъя л гэж байгаа. Тэгэхэд бол яг гадаа зээлээ ашиглалтаа аль нэмье гэж байгаа. Энэ болгонд ч л одоо мэрэгжлийн байнга ороотойгоо бид нар зөвлөж байна шүү дээ. Хувилбарууд гаргаад ирлээ. Ийм 1 2 3 ийм эрсдлүүд үүсэж байна. Боломж энэ байна. Төсвийн одоо орлогын хязгаарч энэ байна. Эдийн засгаа идэвхжүүлэхийн тулд ийм бодлогыг оруулж ирээ л гэж байгаа л. Энэ 9 тооны цаан чинь дандаа л тийм л агуулгууд явж байна шүү дээ.